Чөлөөлөх энэ бодлогыг бол дэмжиж байгаа, дэмжих дэмжихтэйгээр хоёр гараа өргөж дэмжиж байгаа шүү. Төр тодорхой хэмжээний зохицуултыг хийх ёстой. Бид одоо зах зээлийн журмаар явдаг гэдэргээд ингээд олон удаагийн иймэрхүү асуудлыг бол дандаа хааж ирсэн. Зах зээл бүгдийг шийднэ гэд. Үгүй. Миний өвний хувьд бол олон удаач ийм зүйлийг ярьж ирсэн. Төр энэ дээр зохицуулцуулт хийх ёстой. Өнөөдөр чинь түрүүн шударгуус үйлчлэлтэний газрын тухай ярих шиг боллоо. Тодорхой хэмжээний дүнэлтүүдийн гараа шүүхтэр очиод унаад итэр гэж явсан байна. Би бол төрийн байгууллагуудад итгэж байгаа шүү. Энэ шударгуус үйлчлэлтэний газар тодорхой хэмжээний мэрэгчлэгчлэнгүүд байгаа. Шинжээчд байгаа. Тэд нар бол тодорхой хэмжээний одоо үнэн зөв мэдээллийг гаргаж ирээд үнэн зөв дүнэлтийг гаргаад тэр одоо торгуул шийдвэр юмнуудаа гаргаад явсан байх гэж би ойлгож байгаа. Нөгөөтэйгөр аж ахуй нэгжүүдийг унтмах чинь дампууруулах чинь эдэр гэсэн зүйлүүд яриад байгаа. Ямар нэгэн тодорхой арга хэмжээнүүдийг бид нэ цаашаа аваад явах ёстой. Тэр хамгаалалт гэж байна уу? Ямар байх юм? Би бол тэрийг хэлж мэдэхгүй байна. Ямар ч байсан тодорхой арга хэмжээ авах гэж байгаа бол тэрийг аваад явах ёстой. 2018 он миний сайт хийж хаад тэрний сайт хийж хаад иргэний нисхийн либералчлык том асуудлыг оруулж ирсэн. Энэ Улаанбаатар Бээжин, Улаанбаатар Сөүлийн чиглэлд явж байгаа энэ өрсөлдөөнийг бий болгох, цаад утгаараа бол тарифыг буулгах, билетийн үнийг буулгах гэсэн ийм бодлогыг бол оруулж ирсэн. Маш олон одоо өнцгөөс л дайрж ирсэн шүү дээ. Мят дампуурчин, ганц байгаа мятын үндэсний компани дампуурчин гэж ирсэн. Тэрийг одоо зөрсөөр ороод хийгээд явсан. Билетний үн, тизний үн 35% буурсан. Энд хамгийн гол нь би бол мятхаас илүү ард иргэдэд хямдхан билетээр зорчих хэрэгтэй гэдэг бодлогыг барьж ирсэн. Тэнд мятынхан өөрсдөө менежмент хийгээд явсан. Тодорхой хэмжээний одоо зардал юмнуудаа бууруулад болсон шүү дээ. Тэрнтэй адилхан засгийн газар одоо жишээ нь тарайлнчтай болоод одоо гурлийн үйлдвэрүүдээр тодорхой бодлого бариад явахад бол болохгүй хэ зүйл байхгүй. Энийг ингээд хайчиж байгаа зүйл биш шүү. Хамгийн гол нь бидний нэг номерийн асуудал бол ард иргэд зохих төвчний зохих одоо үнтэй боломжийн үнтэй ийм одоо хямдхан гэж хэлээ да. Ийм одоо гурил идэгчэн л чухал ухал байхгүй дээ. Тэгэхээр засгийн газар оруулж ирж байгаа нэг номер дард иргэдийн одоо хямдхан гурил идэх хэрэглэх ийм боломж олцоог хангаж байгаа энэ бодлыг бол үндэ бол үнэхээр бол дэмжиж байгаа маа. Хоёрдугаарт энэ мал аж ахуйн салбарыг эрслээс хамгаалах бас нэг асуудал байгаа шүү дээ. Одоо өнгөрсөн 2023 онд зандал шатар дараа ажлын хэсэг байгуулад бид нар бас л зах зээл явж хойд захуудаар явж байгаад бас л дүнэлтүүд гаргаж ирж ирсэн. Тэр дүнэлтүүдээр гаргаж ирээд 30-40% бол юмний үнэ, махны үнэ, гурлийн үнэ гэсэн байна гэсэн дүнэлтийг гаргаж ирж ирсэн. Тухайн үед бол болорч чулуун сайд юу гэж хэлж ирсэн гэхээр бид хамгийн хямдхан гур идж байгаа гэдгээр бол хааж ирсэн шүү. Хоёрдугаар асуудал энэ мачхан салбарын эрслээс хамгаалах гэсэн энэ асуудал орж иж байгаа шүү. Ер нь бол одоо бидний энэ бэлчээрийн мал аж ахуй гэдэг хэдийн хэмжээнд явах юм. Нэг зууд болохоор хэдүүлэн хэдэн өвс эдэн тижэл барьж ингээд гүгэл тэгэл зууд нь дууслаа, хавр боллоо, зум боллоо, сайхан найрлал ингээд жилийн жилд нэг ийм байдлаар явах юм. Тийм болохоор энэ дээр бол засгийн газар бүр бодлого гаргаад. За тэгээд мал аж ахуйн эрслээс бууруулах, мал аж ахуйгаа өргөх, хөгжүүлэх, шинчилэл хийх энэ тал дээр бүр том бодлого оруулж ирмээр байна. Тэгжээж бид нар одоо тэр бэлчээрийн мал аж ахуйгаа хагас бэлчээрийн хагас одоо эрчимдсэн энэ мал аж ахуйд орохгүй бол цааш та бол малчдынхаа одоо хөл дээрээ босох одоо тодорхой хэмжээнд одоо боломж олцоотой аж ахуй эрхлэх, мал аж ахуй эрхлэх энэ бодлого бол ингээд бид нар хаачихэд нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол том бодлого оруулж ирээд За ган зөргийн тэмүүл ингэш. Yeah.